За дөрөвт нь бол судалгааны их сургууль гэсэн тусдаа нэр томьёогоор сургуулиудыг хөгжүүлж ирсэн байх нь. Тэгэхээр Америкийн их сургуулиудын дээрх загваруудыг төшөглөн энэ судалгааны их сургууль байгуулах талаар Аз, Европ, Араб, Латин Америк орнууд сүүлийн жилүүдэд бол энэ шин санаачлалуудыг нэлээд гаргаж ажиллаж байна. За Америкийн их сургуулиуд дээр одоо дурдсан англил бол бүгд судалгааны их сургуулийн нэг хэлбэр юм л да. Төвний ярьсан хэсэг бол. Тэгэхээр энэ судалгааны их сургуулийн нэг өвөрмө зонцлог бол үйлдвэрлэлтэй нэгт холбоотой ажилдаг. Тухайлбал энэ Массачусетсийн технологийн их сургууль гэдэл одоо 300 гаруй томоохон корпорацууд хамтран үйл ажиллагаа явуулж байдаг. Тэгэхээр энэ MIT-ийн дэргэд бол MIT өөрөө их том газар эзэмшиж байдаг юм их сургууль л да. Энэ их сургуулийн тэр эзэмшиж байгаа байр талбай дээр бол олон хэсгүүд дээр шинжлэх ухааны паркууд, гарааны бизнесийн төв нэгжүүд хэмжээгээр байгуулагдаж байна. Тэнд их сургуульд бий болж байгаа судалгааны мэдлэг, шинэ гарсан зүйлийг одоо үйлдвэрлэл үйлчлэгэнд нэвтрүүлж, өрсөлдөж энийг шинэ гарсан мэдлэгийг олж авахын тулд компаниуд бол ихээр тэр газар нутгад байр төвөөсэлж үйл ажиллагаагаа явуулж, компанийхаа салбарыг байгуулж одоо хамтран ажиллаж байдаг л да. Энэ бол ерөөсөө их сургууль бизнесийн байгууллагуудын хоорондын нэг туйлдтай холбоотой болсон том одоо талбар, том жишээ болсон юм сургууль юм. Тэгэхээр судалгааны их сургууль байгуулах туршлагаас харахад бол их сургуулиуд дэргэдээ энэ шинжлэх ухааны паркууд бол зайлшгүй байгаа. Стэнфордын их сургууль өөрийн эзэмшил газраа бол компаниудад төрөлдөө бас түрээслүүлж гэснээр бол шинжлэх ухааны парк байгуулах үндсийг тавьсан гэж байна. Үндсийг тавьсан гэж ингэж үздэг. Тэгэхээр ийм парк байгуулснаар бол их сургууль төгсөгчид за ажил ирэх шаардлагагүй болж их сургууль судалгааны ажлынхаа чиглэлийг бодит амьдралын асуудалд чиглүүлэх ийм боломжууд энд бий болж ирж байгаа юм. За энэ санаачлах нь бол улам өргөжиж захиурийн хөндийг байгуулахад хүргэсэн гэж ингэж үздэг судлаачид. Тэгэхээр 80-аад оноос бол Америк нэгдсэн улс шинжлэх ухааны парк байгуулах ажил эрчимтэй явагдаж 150 гаруй шинжлэх ухааны парктай болсон гэж ингэж үздэг. Тэгэхээр 70-аад оны үеэс бол Европт энэ шинжлэх ухааны парк байгуулагдаж эхэлсэн. Тэгэхээр Эдинбургийн одоо парк, Кембриджийн туршилтын коллежийн парк, Францын одоо шинжлэх ухааны парк зэрэг нь бол Америкийн загварын дагуу байгуулагдаж ажиллаж ирсэн энэ түүхтэй шинжлэх ухааны паркууд байдаг. Сүүлийн жилүүдэд энэ жижиг кластер байгуулах талаар Финланд улс, Герман улс, Япон улс, Энтхэг улс гээд хөгжиж байгаа орнууд ялангуяа энэ жижиг загваруудыг туршиж өөрөө нэвтрүүлэх чиглэлд идэх санаачлалтай ингэж ажиллаж ирж байна. Энийний үр дүн гэж одоо нэлээд гарч байгаа. Тэгэхээр шинжлэх ухааны парк байгуулах Япон улсын туршлага бол Америкийнхаас бас жоохон ялгаатай. Үүний нэг жишээ болох энэ Цукуба хот бол уурга тахны хот гэж ингэж нэрлэгддэг. Тэгэхээр энэ шинжлэх ухааны парк байгуулах Америкийн одоо Япон, Америкийн болон Японы, Франц, Герман улсын хэрэгжүүлж байгаа энэ холимог загвар гэсэн энэ загварыг бол энэ туршин хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр Америкийн нэгдсэн улс Их Британь улсад бол шинжлэх ухааны паркийг байгуулахдаа энэ шинжлэх ухааны одоо парк судалгааны одоо парк, инкубатор төвүүд, инновацийн төвүүд гэсэн гурван төрлөөр хэд хэдэн төрлийн загварыг өргөн хэрэглэж ирсэн байна. Тэгэхээр аливаа одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэл үйлчилгээ одоо зах зээлд нэвтрүүлэх, тэрийг хөгжүүлэхийн тулд шинэ мэдлэгийг бий болгоход бол заашгүй энэ шатаар дамжиж ингэж өгжж гарч ирсэн дүр зураг үйл юм хэд нэгэн харагдаж байгаа. Тэгэхээр дээрх төгөөмөл бол загваруудаас гадна их сургуулиудын боловсрол, шинжлэх ухаан, бизнесийн нарийн одоо уялдаа холбоог хөгжүүлэх талаар төрөл бүрийн санаачлал гаргаж байна л да. Тэгэхээр ажил хэрэгч энэ мэрэгжлийн бэлтгэх чиглэлсэн энтерпренер их сургуулийг бий болгох одоо энэ зорилго чиглэлээс үл хамааран өнөөгийн их сургуулиуд инновацийг экосистемээр сонирхогч талуудыг одоо өрн авчирч хооронд нь одоо туршлага солилцуулах, үйл ажиллагаанд оролцуулах, улмаар одоо бүтээгдэхүүн шинэ мэдлэгээ арилжаанд оруулах талаар эрэл хагуулахыг болсон байна л да. Тэгэхээр сүүлийн үед бол үндэстэн дамсан их сургуулийн сүлжээ байгуулах хандлага бол их гарч байгаа. Энэ тохиолдолд их сургууль улс үндэстний одоо асуудлыг бүс нутгийн болон одоо дэлхийн хэмжээний асуудлыг анхаар хандуулах болж байна. Тэгэхээр энэ чиглэлээр бол бас
олон улсууд хоорондоо нэгдэж гэрээ консенсусаар нэгдэж үйл ажиллагаа уйлдуулж ажиллаж байгаа юм. За ийм хандлагыг бол Европын их сургуулиуд дээр бид харж байна. За Финланд улсын хэрэглээний шинжилх ухааны Сатакунта гэж их сургуульд бизнесийн хурдсуурын сүүлийн 22 жилийн хугацаанд бол 307 компаниг боожуулан гаргасан байна. 557 гэрээ байгуулсан байна энэ хугацаанд. Энэ жишээ бол их сургуулийн инновацийн экосистемийн гол тоглогч болж улмаар шинэ бизнесийг боожуулж шинэ компани байгуулах санаачлагч болон хувирч өөрчлөгдөж байгааг бол энд харуулж байна гэж ингэж ойлгож байна. За өөр нэг жишээ бол энэ протокол улсын Комбрагийн их сургууль гэж байгаа. За энэ сургуулийн жишээ бол бас онцлог байдаг. Энэ их сургууль эрдэмтдийн бүтээсэн мэдлэгийг үйлдвэрлэж хилжүүлэх нэвтрүүлэх оронд нь хөрөнгө санхүүгийн нөөцтэй болж улмаар их сургуулийн гуравдагч эрхэм зорилгыг хэрэгжүүлэхэд онцгойлон үр хүлээсэн гэж ярьд. Их сургууль үндсэндээ бол мэрэгчлэн бэлдгэх, мэдлэг бий болгох. Тэгээд гуравт нь бол нийгэмд үйлчлэх гэсэн үндсэн гурван чиглэлээр их сургуулиуд нь дэлхийд тогтж байна л доо. За их сургууль дотроо бол энэ энтерпренер ур чадрыг хөгжүүлж байгаа. Жишээ бол энэ Гонконгийн хотын их сургууль технологи дамжуулах төвөө дамжуулах нэлийн хүчтэйсаа хийж байна. За энэ технологи дамжуулах төв нас бизнесийн төвүүд нь технологийг сурталчлах, за маркетинг хийх зорилгоор энэ бизнесийн клубүүдийг оюутнуудын дунд, судлаачдын дунд байгуулж ажиллуулж үйлдвэр бизнес салбарт одоо маш шинэ хамтын ажиллагаа өрнүүлж ажиллаж байна гэж ингэж бас үтсэн байдаг. За тэгэхээр ер нь хамгийн гол зүйл бол энэ дэлхийн судалгааны их сургуулиуд авиас чадрын нөөцийг л одоо дэлхийгээс маш сайн татж чадсан байгаа. Зөвхөн одоо өөрийн улс орныг гэхгүйгээр дэлхийд одоо хаана авиас чадрын нөөц байна, тэр нөөцийг тухайн орнууд татах, тэнд одоо мэдлэгийн урсгалыг тийшээ чиглүүлэх ийм бодлогыг бол хөгжингүй орнууд томоохон судалгааны их сургуулиуд бол энэ төрөнд барьж байна л да. Тэгэхээр энүүгээрээ дамжуулж бол өөр өөр одоо орчин цаг нөхцөлд өссөн тоорсон өөр өөр өнцгөөс аливаа зүйлийг харж мэддэг, өөр өөр аргаар шинжлэх ухааны тооцоо үндслээр асуудлыг шийддэг энэ арга барил суралцсан энэ оюуны чадвартай энэ одоо хүний нөөцийг бол олж авахд хорондоо уралдаж байна. Тэгэхээр Монгол улс ч гэсэн мэдээж энэ дэлхийн нийтийн хөгжлийн чиг хандлагаас оцохгүй. Тэгэж Монгол хүний оюуны чадах хүн шимдэр учраас бид энэ Монгол хүний оюуны нөөц чадахыг хүмүүсийнхээ одоо эдийн засгийн хөгжлийг дэмжих дэлхийн нийтэд Монгол гэсэн брэндээр Монгол нэр томьёогоор оногших гэдэг юм уу одоо хүрсэн тийм сайхан бүтээгдэхүүн үйлдвэрлэл үйлчлэгийг хөгжүүлэх сайхан боломж үүдэнд бий. Тэгэхээр Монгол улсад гарч байгаа хууль инновацийн хуйлууд, инновацийн тухай энэ одоо бичиг баримтууд нь Монгол улсын засгийн газраас гаргаж байгаа хөтөлбөрүүд бол бас энэ чиглэлийг хөгжүүлэхэд чиглэлсэн ийм сайхан ажлууд болсон гэж бид ойлгож байгаа юм тийм. Тэгэхээр хамгийн гол нь бол энийг сайхан үйл ажиллагаа болгож хэрэгжүүлэх, журмуудад наривчлан тусгаж өгөх. Энэ Монгол улс төлөө ажиллагаа явуулж байгаа, Монголтай хамтарч ажиллаж байгаа дотоод компаниуд, хамтрагч байгууллагууд, түншлэлийн байгууллагууд энэ тэдгээрийн хоорондын харилцаа холбоо уялдаа хөгжүүлэхэд бид маш сайн анхаарч тал бүрнээс нь дэмжиж ажиллах юм шаардлагатай гэж ингэж ойлгов.